За, сайн байцгаана уу? Гээд манай авах уу алдах уу Discord community-гийн сурагчид маань одоо энэ манай Discord авах уу алдах уу гээд нэртэй Discord community-д маань үнэгүй Kyle Fractal стратегийн сургалтууд явдаг. Тэгээд дадлагууд бас явдаг. Тэгээд бодит арилжаанууд бас явдаг. Манай энэ групп доторх манай амжилтууд гэдэг хэсэг дээр манай сурагчид ерөнхийдөө fractal стратегиэр арилжаа хийдэг сурагчид маань иймэрхүү амжилтуудаа ингэж харуулдаг байж байгаа. За, ингээд ерөнхийдөө амжилттай арилжаа хийсэн арилжаанууд ингээд ерөнхийдөө харагддаг. Харагддаг ч байгаа, постлдог. За, тэгээд мөн энэ сургалт гэсэн хэсэг дээр 1-р анги, 2-дугаар анги, 3-дугаар анги гэсэн иймэрхүү хичээлүүд маань үнэгүй ингээд тавигдсан байж байдаг. Тэгээд арилжаагаа хийдэг байж байгаа. За, ингээд та бүхэн манай энэ авах алдах уу гээд Discord группийн нэг хэсэг болоод хамтдаа ашигтай арилжаа хийхийг хүсээд, суралцаад хөгжөөд хамтдаа гоё ашигтай арилжаа хийхийг хүсэж байх юм бол манай Discord группт орж ирээрэй. Бүх хичээлүүд маань бол үнэгүй байдаг. Тэгээд үнэгүйгээр ерөнхийдөө асар их мэдээлэл мэдлэгүүдийг энэ хүмүүстээ бол өгдөг байж байгаа. За, ингээд бид нар нийтдээ ерөнхийдөө 700 орчим хүнтэй 700 ерөнхийдөө болсон байж байгаа. Та бүхэн гоё community-гийн нэг хэсэг болоорой. Тэ орж ирэхэд яг нэг удаагийн энэ Discord группийн зардал болж нэг удаагийн 10 долларын төлбөртэй байдаг. Одоо tax гэсэн үг. Тэр сургалтын төлбөр бол биш. Зүгээр tax, нэг удаад 10 долларын tax төлөөл ороод ирдэг. Тэгээд ингээд community-д одоо байнга үнэгүй Кайла болон Max Trader гэсэн хоёр трейдерийн юу мэддэг бүгдийг ингээд сонсоод суралцаад ингээд дадлагажаад явдаг гэж байгаа. За, ингээд орж ирэхийг хүссэн байвал манай Discord group руу орж ирээд админтэй холбогдоорой. Тэгээ манай YouTube сувгийн, манай авах алт гээд YouTube сувг байж байгаа. Тэрний бүх видеоных нь доод талд нь description тайлбар хэсэг дээр нь манай Discord-ын линк нь байж байгаа. Тэгээ линкээр дарж орж ирээд хоёр админтэй холбогдоорой. Root Kyla, нөгөөх нь Max Trader гэсэн хоёр админ байж байгаа. За, амжилт.